Энэ энэ энийг энэ зүгээр нэг сар гарц юу ч мэдэхгүй цагаан мадгаар бас ийм энэ энэ зүйлийн ард гарахын төлөө бид нар 7 сарын зарцуулсан байна. За, миний өөрийн дотоод сэтгэлийн хувьд бол 13 жилийг зарцуулсан юм. Тийм ээ? Би 13 жилийн өмнө би өөрөө өөрийн гараар би 100 ширхэг урилга хэвлүүлээд гардуулж байсан. Энэ бол миний хүсэл мөрөөдөл байсан. Тийм ээ? Одоо юу юу гайхуулаад байгаа юм уу? Гайхуул шүү дээ. Харамсаад байгаа юм уу? Гайхуул шүү дээ. Одоо юу юм мэдэхгүй. Би миний 13 жилийн дараах хүсэл мөрөөдөл рүү хүсэл мөрөөдөл өнөөдөр биелж байгаа, би бас үнэхээр бахархаж байна. Тэгээд шүү дээ. Бас их сонир байд юм байна. Юмны ихийг ерөөсө бодож үздэггүй юм байна. Зүгээр сэтгэлийн өөрөөр хийжтэй юм байна заяа. Тэгсэн чинь өш юм нь амжилтанд хүрээгүй болов ерөөсөө тоолдгүй юм байна. Заяа. Ерөөсөө оошаадгүй юм байна. Тэгээд ерөөсөө авч иддэггүй юм байна. Энийг би бол 13 жилийн өмнө би өөрийн биеэр энэ урилгыг би дааж авах, би өөрөө хэвлүүлээд хөвлүүлээд би ангийн ард түмэнд би тарааж байсан. Зарим нь би баргаар магадгүй ахсан тавьж байсан ч магадгүй. Байж магадгүй. Яагаад гэвэл энэ энийг би бүтээчээд өөрийнхөө дааж авсан ажлаа би өөрөө 100% гүйцэтгэсэн юм. Уул нь бол тийм ээ. Тэр гэсэн би юу тэр гэсэн би юу доктын 10 жилийн бүх урилгыг даатгаж өгч байсан. За, тэгсэн чинь бас энийг тийм зүгээр 13 жил биш байхгүй юу? Зүгээр 7 сарын хугацаанд амжуулдаг ажил байсан байгаа байхгүй юу? Энийг тийм үнэхээр өрөвдөлттэй нэг тавтаа. Өөрийгөө нээж чадаагүй ч магадгүй. Тэгээд шүү дээ. Өнөөдөр би энэ урилгыг яагаад бариад байна? Энэ дотор нэг хүний нэр байгаа юм. Энэ өөрөө урилга аваагүй юм. Тэгсэн юм нэ өөрөө бүрээ ирсэн байгаа юм. За ёо. Яах яах гэж байгаа юм? Ош аваагүй урилга заяа. Аваагүй урилганы эзэн ирсэн байгаа заяа. Тэгсэн чинь өш авсан янган урилганы эзэн ирээгүй л уухгүй юу заяа. Энэ л гайхамшиг уухгүй юу заяа. Ингэж л бодож байгаа би бол. Би өөрийгөө би бол ер нь ямар нэг юмны акцентны хамгийн дээдлийг авах дуртай. Сайдаа гэдэг. Энэ бол чи зовоод чамаа зовоож байгаа нар жимгээ чам хэцүү байна уу? Чи хаад ойрхон байна гараад ирсэн. Чи юу ч мэдэж чадахгүй гоцох байхгүй юу? Чи наанаа сууж ирснээр харин ямар нэг юмны сэтгэл үгүй. Ээж рүү хийж байгаа найзаа. Яг зүрх хөгжилтэй байна та. Тийм үстэй. Өнөөдөр зүгээр энэ дотор байгаа нэр Манай ширээнийх хайцсан бэ? Манай ширээнийх миний муу найзаас бусдууд нь хайчуу. Миний найзаас бусдууд нь хайцсан. Аа? Зохил доо. Анда. Bro. Зөхгүй мүү? Зохио. Би өөртөө хамгийн түрүүнд өгсөн байдаг юм ба. За за. Гэхдээ би хэдэд авсныг би сайн мэддэггүй ба. Ямар ч байсан намайг нэг характер Амар гоё наа. Миний сансрын характер хөөш. Найзгаа дэмжиж байна. Баярлалаа. Өөр юм алга. Эмч найз маань байна. Би бөмбөлөө. Ай, бөмбөлөө. Би бөмбөлөөр нь дуудах маш дуртай. Яагаад гэвэл миний хайртай нэр. Яхгүй яхгүй. Энэ удаад ерөөсөө юм болгон төгтэй шүү дээ, тий? Нэг үг бодож гэсэндээ зүгээр төгөхгүй нэг үг. Тэгээ энэ дотор бол Пенис нэр байж магадгүй байхгүй. Хамуу бол би түрүүн уулын нэрийг хэлсэн байхгүй юу? Босоод стоо гэх. Гоё штэ. Зовгон доо. Тэр штэ. Энэ сууд ирдэн үү? А сууд ирдэн юм уу? Ай сууд ирдэн юм уу гэдэг аа. Сууд ирдэн одоо дөрөс хамгийн сүүл шийдвэр гаргасан гар байхгүй юу? Надад ерөөсөө юм дундаас гарч ирэх юм. Хаанаас чи мэдгүй. Хүүгээд явах гараад ирэх. Намын найз хоёр найз бус. Бүгдээрээ нааш. Аа. Одоотойгоо залгая. Хүмүүс штэ. За одноо. За. Гоё шүү. Манай одноо чиг. Нааш босоод ир. Нааш хийдэг. За. За босоод ирнэ. Найзуудыг ерөөсөө Би ч гэсэн амар гоё үйлчлэг хийж байна. Оо ингэж хийдэг байсан ингэж. Ажиллаа ингэж үйлчлэг. Баж ажиллаа барина хийдэг. Өө зүгээр Юм ярьдгүй байхгүй. Ингээд явдаг. энэ бахархаараа энэ найзууд Амар гоё энэ бол ерөөсөө зүгээр хүний сэтгэл байхгүй юу? Зүгээр чигийг юм. Яа, хөөр хөөр хүн бүнжүүд гараад ах юм аа. Аа, за манай агийн гişүү ороод ирлээ. Дундуур нь. Гişүү ороод ирлээ. Хинтээ ахуулахыг сонгочих. Миний гişүү. Хинтээ ахуулахыг сонгочих. Явчаатай юм уу? Аа, за. За, эрхэм хүндэт ангийн маань бэ бат Үүнээс бэ зүгээр манай зүгээрээ өөрөнгөө юм бог зүрхээ бог цогцсон сонгоод 1980 85 95 төгсдгийг хамгийн отхон урдаг. Энэ л гайхамшиг байхгүй заяа. Тэгсэн юм урдгаа өөрөө хүлээж аваагүй байж ирсэн байна гэдэг чинь гайхамшиг байхгүй юу? Энэ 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 бидний хамгийн байхгүй заяа. Яг түүхийг түүхийг бандаж бүтээдэг байхгүй юу заяа. Түүхийг бид нар бүтээдэг. Ийм л хэлдэг. За Энэ бол нэрээ түүх. тэгэхээр түүх Найзаар түүхийг түүчиж чадсан Монгол. За зүгээр зүгээр бандаж шүрлгээ авахад би 30 минут шааж байгаа байхгүй юу? Яах юм тэгээд. За, ой, банзарчаа. Зүгээр инаараа. Бош. Ийм байна. Зүгээр ямар ч энэ 110 оны би бид нар нэрс гаргасан заа юу. 6 7 сарын хугацаанд. Тэгээд шүү дээ. Ямар ч Яасан андаа. Яхан солгоо хараад урилгын Харин тэгээд байгаа андаа. Аргагүй шүү дээ. Харин мэдчихэж байгаа зү. ямар яах За байж Чамаар яах вэ? вэ? Манай өргөн. Оо наа наа. Бош. Ямар нэгэн хүний 100 110 урилга өдөр хүнтэй 120 урилга хэвлүүлсэн л дээ. Тийм шүү. Нэг ширхэг хүний Согч байна. би Сэтгэл ямар вэ? Сэтгэл надаас суудахтай яа тий. Өндрөөс өндөр. Өндрөөс өндөр. Дүүн нисчээ эдэргээ. Би юу өндөр бидний зохион байгуулсан ангийнхандаа баярлаад өндөр байна. Үнтэй үү? Би ч одоо хөтгч юм уу? Аа. Баярлалаа. Яа! Яагаад таа? Манайхан өстой хөөж амар гоё. Үнэхээр гоё ч байсан. Дөрөвдүгээр